Өрөмийн төгөө толгой ус ажилын хөдөлмөрийн хэмжээс хоёр дахь бичлэг маань өмөрчөж байна. За энэ бичлэгээрээ Ибараки аймгийн Кита Ибараки хотод байрлалтай буудлын ажлыг танилцуулж байна. Буудлын дотор цэвэрлэгээний ажил хийх юм байна. Хоёр хүний сонгон шалгуулалтаар авна. Өгсөн хуваарийн хатуу үйлчлэлд ажиллах нь шийдвэр системээр сарын цалин маань 180,000 зэглэлд 22,000 бол өсөх боломжтой. Бонус олгогддог юм ажил байна. Япон улсын төвшингийн хувьд мөн ямар нэгэн төвшин бол шаардлагагүй. Тэгэхээр та жийл бидэд шалгалт өгөө тэнцээгүй байсан ч гэсэн дээр ярьцлага үүсгэх боломжтой гэсэн үг. Энэ ажил маань 10 сарын 26 5 гарагт байгаа. Тэгэхээр та бүгд ингэ 5 гарагийн 11 цагийн ажлын хөдөлгөлт өрч байна. 11 цагаас та ажлын хөдөлгөлт орсон. Олон төрлийн компани мэдээлэл сонсон. Тухайн өдөрт ярьцлагатай компаниудаас аль нэгийг сонгож, ярьцлагын эрхийн бичиг авч үүнийхээ дараа 14 цагаас ярьцлага авах боломжтой. Харин маань 2 цагийн дараа буюу 16 цагаас зарлагддаг учраас тэр өдөртөө өөрийгөө ажил дууссан эсэхийг мэдчихнэ гэсэн. За үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг T3-62T6-8 58 гэсэн манай офисд оруулсан. Бичлэг минь үзсэнд баярлалаа. Амжилт хүсье.